Дэвангийн хөвгүүний үчил. Ер бусын өдрүүдэд бараг 7 сарын үеэр дөрвийг тодорхойлох ажлын бүлэгмийнхнийг хөх хотод цуглуулан төвийн зааврыг суралцуулах цэгцлэлт хийхээр бочим дуудлаа. Манай бүлэгмийнхэн бүгдээр хөх хотод явахаар бэлтгэв. Салбар анги болгоноос нэг хүн үлдэж бүхий л бичиг материал, данц хараа битүүмжлэх харах хэрэгтэй байсан тул манай албаных намайг сайлчинд үлдээж билээ. Тэгээ тэндээ хамаг юмаа харж үйлдвэрлэлийн атхан 10-аад хонож байтал манийгч бочим дуудулжээ. Би хөх хотод буцаж ирээд хөх хотын зочид буудалд хүрч тэнд цэгцлэл оролцож байсан салбар ангид очиж бүртгүүлсэнд баруун гасрын гудамжуулан хурлын зааланд их үсэгт сонин дүүртэл наачсан байлаа. Энэ нь намайг баг байхад баруунтныг эсэргүүцэх хөдөлгөөний дүнд үзэж байсан их үсэгт сониноос хүртээ болсон байв. Би говь улс төрийн гишүүний заавраар урьдаар их үсэгт сонин үзэж байдалтай танилцах болвоо. Олон их үсэгт сонин нь улаанхүү тэргүүлэгчийн манд ярьж байсан дөрвийг тодорхойлогч дүрмийн 16 зурвасыг бүрэн биелүүлээч гэсэн үндэсний асуудлыг шийдвэрлэхгүй бол хоёр төмөд хушууны дөрвийг тодорхойлох ажил нь өнгөлөлт төдий болох юм гэсэн үгийг нь л голдуу буруушаан шүүмжилж байв. Зарим их үсэгт сонин нь шууд үндэснийг хавцуулах үгээрээ гэж дайрсан төлөвтэй харагдсанд би нэг мөсөн цочиж билээ. Түүнчлэн орны дөрвийг тодорхойлох хөдөлгөөний гол удирдах нөхөр Жан Руган Хэйон болон манай бүлэгмийн дарга Юн Южун нарыг цөм Улаанхүүгийн гар хөл үндэснийг хавцуулах гавшихай жанжин гэж ял тохоож ялаан тушаах хэрэгтэй гэж тулган шаардсан их үсэгт сонинуудад харагдаж байв. Намайг буцаж ирсэн тэр өдрийн үдийн хойно гинэт бүх бүлэгмийн их хурал хийж Улаанхүүгийн намаас урвсан үндэснийг хавцуулсан ялыг илчлэн шүүмжилж их үсэгт сонин дээр нэр зохож байсан хүмүүст өндөр цаасан малгай өмсгөж хар пайз зүүлгэн олны өмнө бүхий л гэж тонгойлгоод цохиж унгая гэж ураа хашгиралдан бүрж сүйд болж байлаа. Их хурал дуусаагүй байтал гаднаас хэнгэрэг харанг төчгнөлдөж өвөр Монголын дуу бүжгийн бүлэгмийнхэн хашгиралцаар хурлын заалны үдэнд хурж ирээд хөрөнгөт ясны замаар явагч эрх баригч Улаанхүү бөхөөгийн шударга зарц нохой үндэснийг хавцуулагч том хар бүлэгтэн Буянбатыг эрх биш дуу бүжгийн бүлэгмийн хувьсгалт олон төмөнд тушаан өгөх хэрэгтэй гэж тулган шаардваа. Өвөр Монголын дуу бүжгийн бүлэгмийн дарга Буянбатыг би сайн таньдаг. Тухайн үед надтай хамт дөрвийг тодорхойлогч бүлгэн дээрээд ажиллаж байсан билээ. Ингээд нэг нь авна гэтэл нөгөө нь өгөхгүйгээд бөө маргаан болж гарлаа. Энэ маргаан бүхэл 2 өдөр нэг орой үргэлжлэв. Соёлын системээс дөрвийг тодорхойлох хөдөлгөөнд оролцож байсан хэсэг хүмүүс ч ажиллах бүлэгмийн дотоодоос дуу бүжгийн бүлэгмийнхнийг дэмжиж байлаа. Би ухаан төхөөг нь ололгүй ширүүн маргааныг нүд бүлтгэлэн ангай зогсоод харахаас сайшгүй байваа. Тэгж байтал эцэстээ дуу бүжгийн бүлэгмийн хувьсгал олон түмэн ялагдаж дуу бүжгийн бүлэгмийн Жангвэпэн хөгжмийн ангийн хөгжимчин Жоо Жун Инар байдлыг ойлгохгүйгээр дуу бүжгийн бүлэгмийн олон түмнийг өдөөж дөрвийг тодорхойлох ажиллах бүлэгмийн хурлыг самгаруулсан ажиллагаатай хувьсгалын эсэргүүчүүд болж тэр даруйд нь чирч гаргаад өндөр малгай өмсгөж гудамж тойруулахаар тууж явбаа. Миний ажиллах бүлэгмийнхэн дуу бүжгийн бүлэгмийнхнийг дэмжсэн хэдэн хүнийг тэмцлийн танилт дор муу хүний ов мэхэнд өдөөгдөв гэж зад шүүмжлэн гарлаа. Маргааш нь тэр хэдэн зад шүүмжлэгдсэн хүмүүс буруугаан таньж ялан хүлээн үргэлжлэн хувьсгал хийнэ гэж их үсэгт сонин бичиж гарын үсгээн зурв. Яг гарын үсгээ зурж байхад нь би хүрээд очтол намайг бас гарын үсгээ зур гэх юм аа. Буянбат нөхөр багаасаа бүжиг тоглож нэр алдар мандан хожим нь дуу бүжгийн бүлэгмийн дарга болсноос биш муу хүн чи биш л дээ. Би түүнийг ширэн татна гэсэнгүй байтал яалаа гэж гарын үсэг зурх юм гэж бодохдоо та нарын хэрэг надад ямар хамаатай юм бэ гэд гарын үсэг зурсангүй өнгөрлөө. Тэгэхэд нь бидэнтэй хамт ажиллаж байсан Буянбат Руми нарч надтай адил гарын үсэг зурсангүй байжээ.
Тэгээд үдийн хойно болоход генет ажиллах бүлгийн хүмүүс хүрчигнэлтэн их үсэг сонин үзээд хөл болж гүйлдэцгээв. Би юу болж байгааг ойлгохоор тэдний араас хүрсэн чинь харин хувьсгалаас урвагч Буянбат, Очирбат, Рууми нар хувьсгалаас тэрсэлж хойволдлох хийсэн ноцтой хүнд алдаа бурууга номхон шударгаар тушааж чанга байцаалт хийх хэрэгтэй. Үгүй бол та нарыг цохиж унгана гэж алавдан зарлигдах бичиг бичээд наагаад тавьчих шээ. Би мэл гайхав. Гарын үсгийн зурж өгөөгөөс болж хувьсгалын эсэргүүцэгч болчих нь гэж огт бодож олсонгүй. Галав дэлхийд гараагүй соёлын их хувьсгал гэдэг миний дэргэд ингэж ирээд нүсэр их давлгаантаа намайг инхүү шидэн оруулсан юм да. 8 дугаар сар болоход улаан хамгаалах цэрэг гэж гарч ирээд дөрвийг тодорхойлох ажиллах бүлэгмийн дарга нарыг цөм хөрөнгөт ёсны замаар явсан эрх баригч үндэснийг хагцуулагч итгээд шинэ хуучин хувьсгалын эсэргүү гихчлэн 9 зүйлийн малгай өмсгөж ялт тогтоон зүг зүгт нь чирч аваачлаа. Манайхны цэцэглэлт маанч арга бус дутуу торгон зогсож ажиллах бүлгийнхэн хаанаас ирсэн бол тэндээ буцах болвоо. Би тэр үед Өвөр Монголын урлаг жүжигийн хүрээлэнд бүртгүүлээд дөрвийг тодорхойлох хөдөлгөөнд оролцохоор явсан болохоор уул байгууллагадан эргэж хурж очиход манай хүрээлэнч дайрагдаад уулын дарга байсан Жацэ Гуан мөнх нарч хар бүлэгтнэр цохигдсон унаж хэрэгээс гарсан болохоор намайг уулын зээлэгдэн ажиллаж байсан циркийн ангид очиулахаар тогтсон гэлээ. Би циркийн ангид очлоо. Тэд намайг хувьсгалаас урвагч гэж үзсэнгүй. Хамт суралцсан, хамт ажиллах болов. Үнэн дээр тэр үед хувьсгал болох чамархан хувьсгалын эсрэгүү болгоч хялбар байж л дээ. Би л ухамсарлаж ойлгосонгүй учраас айж цочоод сэтгэлийн дараас болгож явснаас биш. Нэг өдөр намайг гэртээ харж ирэхэд манайхны яг л нөгөө 50 онд Улаанбаатарт байсан тэр шөнийг шиг хамаг юмаа онгичуулж хөсөр чулуудуулаад ёстол дээрвийн хөлд дайрагдсан шиг болоод сууцгааж байв. Гэрийн үүдэнд онгойтол нүх малтаад нүхэн дотроос цахилгаан утасны үзүүр бултайлгаад хайсан байлаа. Би юу болсныг нь сургалвал Хөх хотын 14-р дунд сургуулийн улаан хамгаалах цэргүүд ирээд хийсэн явдал гинэ. Тэд ээжийг минь үдийн хойно гудамж тойруулан тэмцэхээр зарлаад гэрээсээ гаралгүй хүлээж вэ гэж зарлигдсан байжээ. Гэвч ээж нэг их айд цочсон маяггүй мөртлөө харин эгч бит хоёрт өдийн хойно намайг ширч аваачаад гудамж тойруулаад л ирэх байх. Сайн хүмүүсийг цөм ингэж гудамж тойруулаад байхад ээж нь зовморч зүйлгүй. Харин та хоёр л намайг буцаж ирэхэд нэг аяг хар шүл чанаад тавьж байгаарэ гэж ажилдаа гарах гэж байгаа хүн шиг л ярих юм. Би бодоод байхад нөгөө бултайж байгаа цахилгаан утас л ёр болсон юм шиг санагдахлаар нь дотоодыг хамгаалах тэнхимийн жижүүртээ яарвчлан очиж гэрт болсон хэрэгээ хэлж цахилгаан утасны асуудлыг түргхэн шийдэж өгөөрэй гэж гуйваа. Тэд за чи харж бай. Бид дарга нарт мэдүүлээгээд буцаав. Би гэртээ харж ирээд удалгүй байтал дотоодыг хамгаалах тэнхимийн Сүнжи минь салаан дарга, Ян салаан дарга хоёр хурц ирэн байдлыг ойлгож зүгээр та нар битгий айгаарай. Улаан хамгаалах цэргүүд ирвэл бид тэдэнтэй ярилцаж шийдвэрлэнэ гэж тун баталгаатай хэлв. Ингэж байтал улаан хамгаалах цэргүүд хурч ирлээ. Сүн дарга, Ян дарга хоёр тусч гараад бид намын хорооны хүмүүсгээд бичиг танилцуулгаан гаргаж үзүүлснэ. Улаан хамгаалах цэргийн төрөөг дуудан манай баруун байшин дагуулan орж үүдийг нь хаагаад хэсэг ярилцав. Төдий удалгүй улаан хамгаалах цэргийн төрөө гарч ирээд бид явцгаая. Эднийг дээрээс хамаарах юм гин гэж нөгөөдүүлдэн тайлбарлан яриад дахиж юу ч гэж хэлэлгүй явж одлоо. Миний сэтгэл жаахан онгойв. Тэдний явсны дараа Сүн Ян хоёр баруун байшингаас гарч ирээд мөд тэрэг ирэхээр та нар тэргэнд сууж 5 дугаар газарт очиод сууж байгаарай. Энэ цахилгаан утасны явдлыг бид энд үлдээж байгаад тодруулж өгье. Улаан хамгаалах цэргийнхэн ч үүнийг тодлохыг шаардаж байна гэж хэлвэ. Бид ээжтэй баг зөвлөлдснөө аавын бичиж засаж байсан Монгол Хятад манж үсгийн харьцуулсан тол бичиг энд байгаа болохоор үргэлжлэхүүл хайран түүнийг 5 дугаар газарт аваач тавья гэж шаардсанд тэр хоёрч дуртай зөвшөөрхөө. Тухайн үед манай гэрт байсан хамгийн үнэтэй хэрэгтэй гэсэн
цорын ганц өв хөрөнгө гэвэл тэр толь бичгэл байваа. Тухайн үед тэр толь бичгээ ингэж 5 дугаар газарт аваачиж хадгалуулсан боловч хожим очиод буцааж авъя гэхэд олон хүмүүс нь цөм ажил солигдоод мэдэх хүнч олдохоо байсан юм аа. Завшаанаар 1980 онд Сүн Жимийн салаан даргатай уулзаад хэлэхэд тэр соёлын хувьсгалын дунд олон материал бүр шийдсэн. Гэвч ирж байгаад олж өгье гэсэн боловч одоо хүртэл ирж олоогүй байсаар. Хайр юм да. Хэзээ нэг өдөр эргээд олддог юм бол эрдэм шинжилгээний ажилд ихээхэн тус болж болмоор юм. Тэгээд бид ирсэн машинд нь суугаад тэдний ажилдаг жижиг асрын нэг өрөөнд нь нэг хоноод маргааш нь үдийн хойно харж ирэхэд Сүн Ян хоёр яг манийг хүлээгээд сууж байв. Тэд ч нөгөө цахилгаан утасны асуудлыг тодруулсан ажээ. Уул нь тэр хүрээнд Янжилийн дэд тэргүүлэгч сууж байсан болохоор тусгай утас тавьж байгаад үлдээсэн байжээ. Тэгээд улаан хамгаалах цэргүүд энд дахиж ирэх юм болсон юм. Учир гарвал манд уцт гэж тэд хэлээд номероо үлдээснээр барахгүй. Суугаал ардын зөвлөлд чиглэсэн зовх хэрэггүй гэж тайлбарлан хэлээд явцгааж билээ. Түүнээс хойш үнэхээр улаан хамгаалах цэргүүд ирж уймулсангүй. Гэвч ээж ихч хоёул бас ч айж байсан бөгөөд намайг гэртээ байхгүй хооронд яршиг болохоос айгаад манайд байсан элдв янзын бурхны хөрөг зураг, төвд ном, кирилл үсгийн бичиг, тэрчлэн удаан жил хадгалсан гэрэл зурагнуудыг хүртэл бүгдийг нь сэмээр шатааж орхисон байваа. Удалгүй ихч хүүхэдтэйгийн шилийн голдон буцлаа. Дүү бид хоёр ажлын газартаа эргэцэж байсан. Ингэж байтал нэг өдөр дотоодыг хамгаалах тэнхимийн Ян салаан дарга өөр нэг ажилтнтай манайд ирээд та нар энд тусгай хүрээнд суугаад бусдын хараанд орж байна. Бид таныг өөр газар нүүлгэхээр тогтлоо. Суух гэр чинь нэг л таслахаа болохоор юм чинь багтахгүй байж мэднэ. Хэрэглэх юм аваад хэрэглэхгүй гэснээ эндээ үлдээ. Энэ хүрээнд манай тэнхимийн хүн суух болохоор зовх хэрэггүй гэлээ. Тэр үед миний дүү бас Бугад хотоос авгаа авч гэр бүл болоод байсан болохоор би дүүнэр удалгүй буцаж ирнэ. Суусан газаргүй яана гэвэл тэд байшин олсны хойно эхнэрээ авчраа гэж дүүдээ хэлээрэй гэвэ. Тэгээд ээж бид хоёр Шүүгуан гудамжны нэг хүрээн дэх байшинд нүүж очив. Энэ нь шүүх хорооны байр байсан санж. Дүү очир сахиа хойноос нь ирж хуучин хотоос нэг байшин олж бид гэрт байсан бүх хэрэглийн 2 тийш нь хувааж 1% нь тэдэнд өгч нөгөө хувийг нь ээж битгээр аваад нэг айл болж саллаа. Тухайн үед соёлын хувьсгалч гал бидэн дээр байж өдөр шөнөгүй яаралдан эрхэм бол алдж байваа. Би түүнээс нь зайдуухан байж хөгжмөн боловсрож суудаг. Ер нь энэ үеэс эхлэн манай бүлгмийнхэн намайг тоглолтод оруулахын болчихсон билээ. Манай бүлгмийн олонх нь 50 донд Бээжингээс шилжиж ирсэн тоглогчид тэгээд бас цөм нас ойролцоо залуучууд болохоор намайг энэ төр гэж гадуурхдаггүй. Найрсаг сайхан явуулцаж байлаа. 1967 оны ихээр самуурууд улам ихээр ихтэж Хөх хотын улаан хамгаалах цэргийн 13 дугаар сийлэн буу Өвөр Монголын өдрийн сонины хорооны эрхийг булаасанд Хөх хотын урвдаг гаргагчдын бүлгийн үгүйчүүдийн сийлэн бууч хариу эрх булааж бөөн үймэн дэвж юм боллоо. Цэрэг айрамч оролцсон нөгөө үгүйчүүдийг дэмжиж байв. Үгүйчүүдийн бүлэг бол гол нь ажилчин тариачнаар бүрэлдсэн байв. Ингээд ч сурагчид болон ажилчин тариачин цэрэг хоёр игнэрэн хоорондоо тэмцэлтэхэд бусад хүмүүс чухам алийг нь дэмжихээ ил тод илэрхийлэх хэрэгтэй боллоо. Энэ нь тухайн үеийн хувьсгалын шаардлага гинэ. Тэгээд би арга ус манай улс бол ажилчин ангаар удирдуулж ажилчин ангийн холбоогоор гол цогц болгосон нийгэм журамт байгуулалт улс гэж үндсэн хуулинд нь батлан бичсэнийг үндэслэн үгүйчүүдийн бүлгийг дэмжинэ гэж саналаа өгч овроо мэдүүлв. Тэгтэл төвөөс 4 сарын 13-ны тогтоол гаргаж Өвөр Монголын цэргийн тойрог нь зүүнтнийг дэмжихэд чиглэлт шугамын алдаа гаргаж буруутсан мөртлөө Хөх хотын улаан хамгаалах цэргийн 3 дугаар сийлэн буун хувьсгалт зохион байгуулалт болж үгээгүйчүүдийн бүлэг нь хэвшмэл зохион байгуулалт болоод ил тодор тунхаглав. Үүнээс болж би харин шугамын ухамсар дорой
соёлын хувьсгалын дунд буруу тал зогссон мадагтай этгээд гарах нь тэрэ. Ер нь ажилчин тариачин цэргэж итгэхэ болсон юм чинь намайг ч мадагтай этгээд болох нь наад захын хэрэг байлгүй гэж бодон сэтгэлийн хуурч өдөр хоногийг аргацсан өнгөрүүлж байв. 1968 оноос эхлэн бүрч эрээ хориогүй болж эв хамт нам байтал эв хамт намын гишүүнээ итгэхэ болсон бололтой. Нэг мэтгэд манай циркийн бүлгэмийн шүүжий дарга нараас эхлэн хувьсгалын ажилд аль эртнээс оролцсон хуучин кадруудаач гоминдооны тагнуул гэж торноос гойдсон баруунтан гээд нэг нэгээр нь чирэн гаргаж үхрийн пин гэдэгтээ тусгаарлан хорж гэрт нь хариулдгүй байцаалт бичүүлж заримыг нь элдв янзаар эрүүдэн томлож зовоох болвоо. Сонсолтоор энэ нь малтан арилгаж байгаа хөдөлгөөн юм гинэ. Надтай хамт ажилдаг нөхдөч надтай явуулцаж хөөрөлдөхөн болж болохын дотор надаас зайлс хийдэг болчихлоо. Одоо ч нэг жиг болохонтэй гэж миний дотор зарсхийж байлаа. Гэвч би аль ч нам бүлэгт орсонгүй болохоор надад малтуулж арилгамаар юм үгүй шуухан санагдаж өөрийн биеэ өөрөө тайтгаруулж байваа. Тэгж байтал нэг өдөр үл таних хүн дүү очир сахиаг дагуулan ээж бэд хоёр дээр хурч ирээд очир сахиа бол манай хоёрдугаар ноосн ихмлийн үйлдвэрийн жинхэнэ ажилтан биш болохоор шилийн голд нь хөргөж өгөхөр боллоо. Та нар юм хумыг нь түргхэн бэлтгэж эртхэн явуул гэж зарлигдж гарлаа. Би гайхшаалтан чухам юу болсныг дүүгээс нь лавлав. Тэр уул нь үйлдвэрийнхэн оч үсрэгээд уулыг шатгаж байлдах ангид орсон байжээ. Гэтэл тэр байлдах анги нь Улаанхүүг хамгаалах улс төрийн хандлагатай байсан болохоор нөгөө урвалга гаргагчдын бүлэгтээ дарах голлох хүмүүс нь цөм чирэгдэн гарч үхрийн пинд хоригдсон ажээ. Миний дүү дарга даамлан биш энгийн нэг гишүүн төдий байсан боловч түр цагийн ажилтан мөртлөө гэрийн гарламж муу болохоор нутагт нь тарааж хөргүүлэхээр тогтоосон байжээ. Ингээд ээж бид хоёр яаран бэлтгэж маргааш нь тэднийг дагуулan шилийн гол руу явуулж билээ. Энэ нь миний дүүд хамгийн их гутамшигтай явдал болсныг би тэр үед сэрж мэдсэнгүй. Хожим нь дүү минь үүнээс болж төдий удалгүй гал залуу насндаа алаг хорвоогоос ангиж ирсэн юм. Хүн гэдэг сэтгэлтэй амьтан болохоор бага юмд учиргүй их баярлдаг мөртөө мөн бага юмнаас болж учиргүй их гомдож гунирхдаг санжээ. Би тухайн үед хоёр дүү минь хойд төрөлдөө бүүл гарал муу айлын хоймор төрөөсөө чадвал юу чгүй улаан нүцгэн айлын шалан дээр л унаасаа вангийн хүү болж заяасныхан төлөөсөнд улаан ялхаараа урвж хөрвөх орчлонгийн улаан тоосонд ил халыг дааж чадсангүй. Зуурмаг наслаа шүү дээ гэж ханцуунтан залбирч явдаг байлаа. Дүүгэн явуулаад хэд хонж байтал нэг өдөр албан байгууллагадан хурж очиход ван овогтой миний нэг сайн нөхөр харин чамайг бараг өнөөдөр чирнэ байх та. Өчигдөр урвалт гаргагчид боловсролын тэнгисэнд уриалаоцсон бичээд очир гихшүү юм ярилцж байх сонсогдсон болгоомжтой байгаарэ гэж хүнээс далдуур сэм шимнэв. Би хэдийгээр надаас малтуулах арилгуулмаар юм юу байх вүлээ гэж бодож байсан боловч миний дүү хүртлэх хөх хотоос малтаж олоод хөдөө хөөж явуулан арилгаж байх юм. Хөх хотоос арилгаж байгаа юм чинь над шиг зүсүү рүү итгээдэг яалаа гэж хөх хотоос цэвэрлэж орхихгүй өнгөрөөхөв дээ. Бараг л цаг маань тулж цай маань эхлэл байх гэдэг бодол төрлөө. Тэгээд сэтгэл түгшүүрлэн байж нөхдөөнд дагаж шинхой талбайд тамир хийгээд буцаж иртэл. Бүлгмийн үүдний хоёр хажууд үндэснийг хагцуулагч итгээд очир бот номхон шударгаар ялаан хүлээ. Үндэснийг хагцуулагч итгээд очир ботыг чирэн гаргаж эрс тэмцүүгээ гэж хоёр том лоозон бичээд наачсан байлаа. Би үзмэгцээ инээдч хөрөх шиг уурч хөрөх шиг дотор хачин боллоо. Хэрвээ би үндэснийг хагцуулахаар дэмэрсэн бол Монгол улсад хоцорч байдаггүй. Эх орон төрсөн нутаг гээд эргэж ирдэг нь юуны төлөө билээ гэж бодохоор уур хурж байсан боловч дахин бодвол Улаанхүү тэргүүлэгч хүртэл нэг насаараа хувьсгалын төлөө гэж явсаар байтал мөн л ингэж малгай дуулсан болохоор надад нэр халдааж малгай зөвлөх нь наад захын хэрэг үсттэй. Тэгээч циркийн бүлгэмдэх Улаанхүүгийн гар хөл гэвэл эдэнд надаас өөр хэн олдох вүлээ? Малгай намайг голохгүй бол би малгайг нь голоод явах вэ гэж бодон хөхөнөд хурч байваа.
Бид жагсаалын мөрөөрөө хурлын гэрт орж суухад их холбооны дарга байсан миний нэг сайн найз босч очирват хийсэн хэрэгээ тушаа гэж сулхан дуугарваа. Тэгтэл Лив овогт нэг урвалга гаргагч нудраг эргүүлэн өндөр дуугаар хувьсгалыг эсэргүүцэгч очирватыг чирэн гаргаж цохин унгая гэж омогтой нарахгүй хашгирлаа. Би арга бус зогслоо. Лавл өнөөх хөхтийн зочид буудалд гарын үсэг зурсангүй явдлыг сөхөн шивдэ гэж дотроо бодов. Тэгтэл үндэсний хэргийн тусгай дугуйлангийн жан овогтой хүн гүйж усаад очирват үндэснийг хагцуулах ялаан тодорхой тушаах хэрэгтэй гэж надад шууд тулглаа. Надад тийм ял байхгүй. Би хувьсгалыг эсэргүүцсэнгүй мөртлөө үндэснийг хагцуулах ажиллагаа хийсэнгүй гэдгийг миний нэг насны амьдралын зам гэрчилж байна. Та нар болгоон үзээрэй гэж ил тодорхой хэлв. Хурлын гэрийн өмнөх ширээн дээр суугсад хэдийгээр ийм тийм урай лооцсон хашгиран намайг сүрдүүлж байсан боловч хуралд оролцсон харин тэднийг аялдан дагаж над руу дайрсангүй. Ийм байдалдаар мөнөө хурал эрхлэн сүр мандуулж байсан хүмүүс ч урамгүй байсан янзтай шинэлдснэ. Очирватын асуудлыг баг хурлаар тушаалгаж байгаад дараагаар нь их хурал дээр шөөмжлөн тэмцэнэ. Одоо хурал тарыг гэж олонд зарлаваа. Би эд ямар шуухан баг хурал хийдэг юм бол доо гэж гайхаж байтал тэд. Чи ээжээ ахынд явуулж бид хөргөж өгье. Энгүүл чиний асуудлыг хурдхан шийдвэрлэхэд ашигтай юм. Чи одоо хараад ээждээ хэлээд бэлтгэж бай. Бид шулуун хөхөд ахыг чинь байгууллагаар дэмжиж холбоо авна. Замын зардлаа чи өөрөө ол гэж зарлигдваа. Надад зоос байхгүй гэж би толгой сайжхад тэд байгууллагаас урдаар зээлж өгнө. Чи буцаж ирээд дугуйгаан худалдаад төлж өг гэж хашгирлаа. Ингэж арга ус гэртээ харж ирээд болсон хэргийг бүгдийг ээждэн хэлж өгөхөд ээж маань шүүр салдснаа. Хөө минь гайгүй байлгүй. Чамд ямар л ялг юм байх вүлээ. Ээж нь явбал явчихъя. Тэгвэл чиний асуудалч багасаа хөнгөрч магадгүй гэж хэлэхэд өөрийн эрэхгүй нүдэнд нь нулимс эргэлдэж байваа. Би тэгэхэд ээжийнхэн царайг дахин эрслэн харж чадалгүй тунч балаг алдаж билээ. Гэвч надад үнэхээр хийсэн хэрэг байхгүй болохоор сэтгэл тайвширч. Тийм ээ ээжээ, та битгий зовоорой. Дараа жилийн ихэр лавныг ялгуур гарах байлгүй. Тэр үед би очиж ээжээ авчираад төвхнөнхөн амьдрий даа гэж хэлвэ. Ээж бид хоёрын хэн хэнийхэн сэтгэл игээл адилхан ойлгошгүй хүнд дараатай байсан болохоор илүү дутууч ярилцаж чадалгүй шөнийг өнгөрөөгөөд маргааш өглөөнд бүлгэндээ очивоо. Тэгэхэд манай бүлгэмийн уран чимэг ажиллах дугуйлангийн жан овогт хоёр шулуун хөх хушуунд ээжийг минь хөргөж өгөхөөр галт тэргэнд гарсан юм аа. Гэвч ээж бид хоёрын энэхүү салалт өнөөгийн өндийн хагцал байсныг би яаж бодож олох вүлээ дээ. Дараа жилийнх нь ихээр ялгуур гармагц ээжийн авчирч төвхнөнхөн амьдридаа гэсэн үг харин гордол төдий болоод орд тас хийсч одсонсон. Үхрийн пиндэх там. ертөнцийн зовлон дангаар ирээгүй гэдэг нь үнэн л байжээ. Би ээжийн галт тэргэнд гаргаад манай бүлгэмийн Чанжи Минтэй хамт бүлгэн лүгэн буцаж явв. Тэгэхэд тэр надад чамайг яланд унагчаар юу ч болохгүй л дээ. Харин гарлаас чинь дахиад Монголд байсан хоёр шалтгаанаар ажилчны ажиллах ангийнхан чамайг сэжиглэж хянан байцааж байгаа бололтой. Гэвч хамаагүй битгий энэ тэрэ яриарэ гэж зөвлөвөө. Тийм ээ надад үнэхээр хийсэн учир байхгүй гэж би ч сэтгэл бардам хэлж үлээ. Бүлгэм дээрхэд ажилчны ажиллах дугуйлангийн Лив дарга их л сүртэйгээр чи гэртээ харж хөнжил дэвсгэрийн аваад чирэгдсэн хүмүүстэй хамт сууж хийсэн хэрэгээ хурдан тушаа гэж зарлигдваа. Тэгээд бүлгэмийн дэд дарга байгаад чирэгдсэн Лов гэдэг хүнийг дагуулж гэрт явуулсан билээ. Бид хоёр гэрт байсан мах шөлөө чанаж аваад идэж уух зур Лов доор дуугаар үзээд байхад энэ соёлын хувьсгал гэдэг чинь ер нь нэг биш байна да. Өнгөрсний хөдөлгөөний нөхдөөс тун өөр юм. Ёс хэлцгээ болчихжээ. Тэдэнтэй нэг их зөрөлдсөний хэрэг алга. Гэвч үннээ л ярих хэрэгтэй. Залуу хүн хичээхгүй болохгүй. Гэрийн гарын талаар чамд ашиггүй байгааг онцон харах хэрэгтэй. Удаандаа үнэн цагаан олох байлгүй гэж намайг тайтгаруулж байваа. Тэр бол 60 хүрч яваа хүн мөртлөө их олон хэргийг биеэрэн өнгөрүүлсэн болохоор би ер нь их хүндэлдэг юм.
Сүүдрээсээ сэжгэлдэг байсан тиймэрхүү цаг үед надад ингэж захиж сануулж байсан сайхан сэтгэл нь одоо болтол миний санаанаас гардаггүй лээ. Бид хоёр буцаж ирээд бүлэгмийн үүдний ойрхон хүрэхэд лоо болгоомжтойгоор манай үхрийн пэндэж битгий хамаагүй сул үгээр бид хоёрын ярилцсныг хиндэж бүхэл чи ерэн дэндүү цагаавар хүн шүү болгоомжлоорой. Манай үхрийн пэндэж ховчингууд байдаг гэж сануулж амжваа. Ингээд 1968 оны 11 сарын 30-ны өдрөөс эхлэн үндэсний хагцуулагч этгээд гэдэг томоохон малгайгаар малгайдуулан үхрийн пэнд хоригдлоо. Энэ муу малгай хэдий л удах үлээ. Дариухан хийсээр явчих байлгүй гэж би бодож байсан боловч харин бодит хэрэг сандснаас гадуур болж байлаа. Тэр эхлэмэгцээ Монгол улсад байсан байдал ба одоо ямар хүнтэй харилцаж байгаа тухай асууж эхлэв. Тэгт нь би суралцаж байснаа цөлөгдөж 3 жил болоод буцаж ирсэн. Одоо тэдэнтэй ямар ч харьцаагүй гэж товч дөхөмхөн боловч үнэн мөнөөр нь хариулав. Удсангүй нэг өдөр тусгай хэргийн дугуйлангийнх нь намайг дуудав. Дуудсан газар нь очиход энгийн үед надтай сайхан найзалж байсан хэдэн хүнийг цуглуулад аваа. Тэгэхэд миний найзуудын нэг нь чи айх хэрэггүй асуудлаа тушаачих. Чиний оврыг муу байна гэж хэлцгээж байна гэж ятгах харваа. Би үндэснийг хагцуулах хэрэг хийх байтугай зүүдлээч үү гэдгийг та нар итгэж надад өөр хэлмээр юмгүй гэж би эрс хариулав. Тэгэхэд хинч дахин дуугарсангүй. Эрен овогт өвгөн санаа алдсаар за чи сайн боддоо би ч нарийн учрыг мэдэх биш гэж хэлтэл тусгай хэргийн дугуйлангийн юу овогтой залуу өсрөн босоод болжээ. Сайнэр хэлээд сонсохгүй бол байж гэж царайг бариалхваа. Баг хурал гэдэг нь ингээд тарах болохоор тусгай хэргийн дугуйлангийн тан овогт хүн. Чи чин дотоодыг хамгаалах тэнхимэг хүмүүстэй их явуулцдаг шүү дээ. Хин хэнийг нь таньдаг вэ гэж гинэт асуув. Тэр уул нь надтай овоо зүгээр байдаг үлээ. Аавд он цуучлал үзүүлэх хугацаанд ажлын харьцаагаар нэг хэсэг хүмүүстэй танилцж явснаас биш харин ах トゥ шиг үерхэж үргэлжлэж явуулцдаг хүн байхгүйгээд таг сэгсэрвэ. Нөгөө юу овогт чи Монголд очисон хийгээд гэрийнхээ байдлыг нарийн бичид тушаа гэж зарлагдаад хурлыг тарааж намайг үхрийн пэндээ аваач хорлоо. Оройн тусгай хэргийн дугуйлангийн ёо овогт зэрэг хэд хэдэн хүн намайг мөн нөгөө жижиг өрөөнд дагуулan оруулаад чи эцэгтэй хэрэг урвуулсаар байж эцгийн суллуулсан. Энэ бол чиний ялман үүнээ мэдхүү гэж омогдвоо. Тийм санаа байснаар бодоход миний чадал хүрэхгүй гэдгийг та нар бодовч бодоод олмоор юм да. Аавд уучлал үзүүл суллан гаргасан хүн төвд байгаа юм шүү гэж би хариултал тэд маш олзорхон хинбэ гэж зүг үрээс хашгирлаа. Намын төв хороо ардын засаг 2 гэж төв чанга хэлв. Чи намын төв хороог гүтгэж байна. Энэ бол намайг эсэргүүцсэн хэрэг гэж тэд надад тулгав. Энэ бол үнэн хэрэг. Надад гэрч буй гэж би ч хашгирлаа. Авчир бид үзье гээд үйлмэлдэхэд нь босон гарч үхрийн пэндээ очиод Мао Цзэдунгийн цонгомол зохиол дотор хавчуулж байсан бүгд найрамдах дундад ард улсын онц уучлалын мэдэгдлийн бичгийг авчирч энэ бол хамгийн дээд шүүх хорооны тасалбар бичиг гэж тэдэнд үзүүлэхэд тэд харин хураан авна гэцгээлээ. Энэ бол намын төв хорооны тогтоол болохоор та нарт өгч чадахгүй. Хэрвээ яг авахгүй байж болохгүй бол гэрч баримт бичиж гарын үсгийн зураад надад тушаасан хойно сая та нарт өгье гэсэнд тэд миний хэлснээр болж хураамжлан авсан юм. Сүүлд нь дадаад оны ихээр би нөгөө хурааж авсан баримтаар нь нэхэж байгаад онц уучлалын мэдэгдлийн бичгийг буцааж авсансан. Түүнээс хойш тэд эцэгтэй хэрэг урвууллаа гэж хэлэхэд зогссон юм аа. Залгаад тэд намайг санаатайгаар Монголд явсан гэж гүтгэн Монголд явсан тухай надаас нэхэмжлэн байцааж эхэллээ. Хэлцээнгүй энэ намайг улсаасан урвлаа гэдгийг нь үндэслэлүүлэхийг би дотроо тун сайн ойлгож байсан. Би 10-аад настай хүүхэд байсан болохоор гэрийнхнийгээ дагаад арга бус очсон. Гэхдээ тэр үед Монгол улс чөлөөлөгдөөд хувьсгалын голомт болж байсан юм гэсэнд тэд харин зүгтээ хашгиралдан өвөр чинь муу байна гэж ар өврөөс нударгаатаж толгой түрүүг дарж учир зүггүй нүдэж гарлаа. Зарим нь суран бүсээр шавхарч байв. Миний уур буцалж Мао тэргүүлэгч
Ёсоор тэмцэхээс биш хүчээр тэмцэж болохгүй гэж сургасан билээ. Тэд нарт Мао тэргүүлэгчийн заавар хэрэггүй болчих уу гэж тэднээс тулган асуув. Үүндээ энэ бол төрч гисэн өөрийгөө хамгаалах гэсэн ядсан арга гэдгээ би ч мэдэж байсан юм. Цохид нүдэд эхэлсэн хүмүүс ямар ч ёс нэмэргүй байсан нь мэдээж билээ. Энэ заавар чамд ямар хамаатай юм бэ? Үүнийг л хувьсгалын ажиллагаа гэдэг юм. Хувьсгал бол зураг зурж, зочин дайлах зэрэг биш гэдгийг чи сонсож өнгөрсөн биз дээ. Чиний тэр хувьсгалыг эсэргүүцдэг амин сүнсийг ингэж хүндэхгүй болох юм уу гэж тэд хашгичиж байлаа. Ингээд л тэдний хэлдэг хувьсгалт ажиллагаа гэдгээр нь орой болгонд хамлуулж амин сүнсээ нээрэж хүчтэй хөндүүлэх боллоо. Миний малгайч явах тусмаа олширч, ялманч явах тутмаа хөндөрч байв. Тэд харин одоо надаас Монголоос ирэхдээ ямар үүрэгтэй ирсэн бэ? Хэн хэнтэй холбоо авч байсан? Ямар нууц дохиотой вэ гэвчлэн байцаан өчүүлж Монголын тагнуул болгохоор улайран оролдож байв. Би улсдаа харж ирэхэд 20 нас дөхөж байсан болохоор миний сэтгэлч үндэсний биш л дээ. Гэвч би тагнуул биш болохоор тийм ял нүмерүүлэхээс айж сүрдээчгүй. Харин нүүрс тулсан халуун зуухны хажуу зогсоогоод хөлс тос гартал шарах хийгээд дан илгэвч охор өндөр гадна аваачин цасан дотор хэдэн цагаар сэрүүцүүлэх нь л аминд хүрч хэлс хүчээр ингээд л төрсөн ээж төрөл садантайгаа уулзаж чадахгүй. Энэ үхрийн пэнд үхэх байж гэдэг бодол байн оруулж байлаа. Ийхүү зовлонт үед Чанжимин болон Ло Югийн хэлж захиж байсан үгийг санаж шүд зүүн тэсвэрлэж байв. 12 сарын сүүлчээр тэд нэг үдэш ирж хөнжил дэвсгэрийг баглуулан өөрүүлж нүдийг даран бож өөр газар шилжүүлв. Тэгээ сүүлд нь нэг мэтгэд Өвөр Монголыг эмнэлгийн дээд сургуулийн сурагчийн байранд аваачиж хорьсон байлаа. Энэ нь намайг жижиг үхрийн пэнгээс тусгай үхрийн пэндээ шилжүүлсэн хэрэг байжээ. Тухайн үед сурагчид цөм хувьсгал хийхээр гадуур явах нь явж гэртээ харих нь харьсан болохоор яахын ч аргагүй хөлдөө байшин байв. Хоригдогсдын хоолыг соёлын товчооны хоолны гэрээс хүргэж ирдэг болохоор замдан хөлдөд сарцсан ёстой л гахай нохон идэж шиг юм болчихдог. Халуун ус чүгүй. Өдөрт халуун савнд нэг л удаа бүлээн ус өгдөг. Байшингийн цонхыг битүүлэн нааж гаднаас нь банзаар бэхлэн хадсан болохоор нарны вараач үздэггүй. Ёстой л хар гэр байв. Сууж байгаа өрөөнд бие засуулдаг болохоор эртийн 5 цаг болон оройн 9 цагт 2 удаа хүн ирж үүдийг нь нээгээд баас шээсийг жорлон тасгадаг. Би энэ хар гэрт 6 сар суув. Тэгэхэд тусгай хэргийн дугуйлангийнхан Монголын тагнуул, өвөр ардын намын гишүүн, улсаасан урвсан ялтан, үндэстнийг хагцуулагч итгээд ил ажиллагаатай хувьсгалыг эсэргүүцэгч зэрэг 9 зүйлийн ялыг хүлээлгэх гэж шөнийн 10 цагаас эхлэн өглөөний 5 цаг хүртэл шүнжин суран бүсээр зодож эрчил томсон цахилгаан утсаар гуйдах, бээлиндээ төмөр онс хийж алгадах, гарын салаанд товч зүү ашиглан алгадах, хатуу ултай гутлаар салтаараа өшөглөх, төмөр шилээгүүрээр чичих, нарийн хулсаар шавхрах зэрэг зүйлийн ирүүдлэгээр зогсоо зайгүй тамлаж билээ. Нэг удаа би тэсгэл алдрахтаа таны энэ хувьсгалт ажиллагаа гэдэг чинь чухам юу болж байгаа юм бэ? Дээрэм тонуулч ингэдэггүй шүү дээ гэж хашгирч билээ. Тэгэхэд ууралсан урвалга гаргагчид чухам юугаар цогсныг бүү мэд. Нэг л няс буухад би мэдээ алдаж манаран унсан байв. Нэг мэтгэд нөгөө хар гэртийн хэвтэж байлаа. Хожим нь эмчийн сонсоход гавлын яс гэмтсэн гинэ. Тэгээд эмч зол тарч цогсон газар нь гадагш гүдэж гарчээ. Хэрвээ дотгошоо цөмрөн ороод хонхойсон бол тархины мэдрэл дарагдаж нас барах аюултай гэж байсан юм аа. Намайг арай чарай сэрмэгц бас л мөнөх тусгай гэртээ аваачиж өчөглүүлэх гэж шаналган тамлаж эхэллээ. Тэгээд бас үдшийн 9 цагаас өглөөний 6 цаг хүртэл бүхэл 8-аас 9 цаг 90 градусаар бүхийлгэн бодуулсан юм аа. Ийхүү тамлагдаж бүхэл 12 шөнө залгаагаар зогссонд миний гар хавдаж хөхрөөд нүүр царайч хавдан чинэрч нүднийхэн ч аргагүй болж үлээ. Өдөрч гисэн унтаж болохгүй зогсож байгаад бодох хэрэгтэй гэж зарлигддаг. Тэгээд үнэхээр зогсдог эсхийг шалгаж үүдний нүхээр байн
ажиглаж байдгийг нь яана. Багал осолдвол орж ирээд зогсох цагийг уртсгаж шөнө нь 8-9 цаг яллан хүнийг өдөр нь дахиад 5-6 цаг яллан зогсоодог. Энэ нь жанчуул цохиулснаас ч 7 дөр байж бүх үе минчүүрээд толгоогоо газар шааж унаад ухаан алддаг байлаа. Би ингэж хэд хэдэн удаа манаран ойчж билээ. Ингэж тамал сайр байж миний хөл нуруу өвдөх болж байн цусаар ханиалгаж эхэллээ. Ийм хүнд байдал доор би оноосон ялыг нь хүлээж хэмсэн гэж зориг шулуудаж үзлээ. Гэвч шударга сэтгэл намайг эзэмдэж миний амийг тас суураад байваа. Нэг өдөр ажилтны ажиллах ангийн нэг гаава өгт хүн миний зориг хориулдоор орж ирээд "Өнөөдөр гаригийн өдөр чи гаднах байдлыг мэднэ үү? Арайдуу дээр юу ярьж байна вэ?" гэж надаас асуув. Миний чих дүнгнээд юу ч бол сонсохоо болсон гэж үннээ хэллээ. "Тийм бол болжээ. Чиний бие чинь дааж чаднуу да. Хэрэг байвал хэлчих. Хэрэг байхгүй ч гэсэн хүлээгээд явж болно шүү дээ. Ямар ч хэргийг эзнийг мэдэрснээр л тогтоох биш. Харин байцаан судалд тодорхойлох хэрэгтэй юм. Би орой ирж чамтай ярилцъя. Чи сайн боддоо" гэж намайг ятгаад явлаа. Энэ хүн хэдийгээр ажилчны ажиллах ангид байдаг боловч ерөөс илүү дутуу үг хэлдэггүй мөртлөө хүнийг зодод нүддэгч үгүй хүн байсан билээ. Зарим үед бусад хүн гар хөл хөдөлгөж эхэлвэл тэр харин чив чимээгүй гараад явчихдаг. Ингээд тэр хүн намайг ингэж ятгахад би өөрийн ирэхгүй сайтар тунгаан бодож эхэллээ. Гэвч үннээр явбал үхэр тэргээр туулайг үтснэ гэдэг хууч үг миний ухаан бодолд тасралтгүй эргэлдэж байв. Нэрээ гутаахаар ясан хугал гэдэг үлээ. Худал хэлж нэрээ гутаахаар ясан хуглуулж өгсөн дээр энэ гаавагт харин намайг хуурч байж мэдрүүлэх гэж байгаач байж магад гэж би дотроо бодоод мөн л хүлээхгүйгээр зориг шударлаа. Үнэхээр тэр гаавагт орой нэрж намайг дагуулan нөгөө жижиг өрөөндөө орлоо. "Та миний ярьсныг бодсон бидтэй" гэж тэр шууд надаас тулхан асуув. "Бодсон. Надад баттай хийсэн хэрэг байхгүй болохоор худлаа ялд хүлээхэд хэцүү байна. Яагаад надад ийм ариун ялд тулган өчөглүүлэх гээд байгаа юм бэ? Арай надтай адил нэртэй хүний ялыг хэлсээр нөмрүүлэх гэж байгаа юм биш үсттэй" гэж би түүнээс онцлон асуулаа. "Айд, чиний хэлхээ би гүйцэд ойлгож байна. Гэвч хэргийг чинь хүлээж болдог бол буцаач болдог шүү дээ. Нэг л үгээр хэлэхэд чиний аман өчгөр ял тоглож чадахгүй юм аа. Ялтай бол чи мултарч чадахгүй. Ял хийсэнгүү бол чи ялтан болгох ёсгүй. Чи сайхан бодоорой. Харин бие чинь энэ янзаар тэсч дийлэх гэж үү? Би үзвэл чиний бие их муудаж байна. Чи цусаар ханиалгаж байгаагаа мэднэ үсттэй" гэж тэр хэлэхэд би өөрийн ирэхгүй цочиж явснаа толгоогоо дохиж зөвшөөрчлээ. "Бид ярилцаж байгаад чамайг эмнэлэгт хүргэж үзүүлье. Чи ч бас гаднах байдлыг ойлгож болно шүү дээ" гэвэ. Тэгээд 2 хоносны дараа би "Та нар биер цаас олж өг. Надад бичиж тушаах зүйл байна" гэж сахиулт хэлвэ. Гэтэл үндэсний асуудлын тухай хэргийн дугуйлангийн жан авах дарга намайг албан гэртээ дуудаад "Чи урдаар ярь, бид сонсч үзье" гэвэ. Тэд миний бичгээр тушаахаас сэжиглэж байхыг ажаад миний толгой иргэдэг болсон. Хориулдаа сууж байгаад аажуу уужуу бичиж өгье гэсэнд ажилчны ажиллах ангийн лив овогт гаавагт нар чи зөвшөөрч биер цаас өгөөд маргааш чамайг эмчид үзүүлье гэж хэлвэ. Маргааш нь намайг нөгөө өрөөндөө дуудахад нь хурч явчвал үнэхээр Харьяат эмнэлгийн хорооны Хэвовогт совилогчийн дарга тэнд ирээд сууж байв. Би түүнийг таньдаг болохоор намайг үзмэгч цочис хийж аваад чагнуураа гаргаж байцааж үзээд "Энэ хүний зүрх том муу байна. Бараг даарч хөрж айц хоцсноос 4 мөчийн хэрэг өвчин нь зүрхэнд нь шилжсэн янзтай. Толгой энэ овгорыг би үзэж чадахгүй. Гадах салаанд юм уу, ясны салаанд үзүүлвэл зохино. Би үзвэл эмнэлэгт хэвтүүлээд байцаавал дээр" гэвэ. "Чи явж бай. Бид эмчийн хэлснийг ярилцаж үзье" гэж тусгай хэргийн дугуйлангийн жан дарга хэлэхэд би хар гэртээ буцлаа. Ингэтэл араас лив авахт болон тусгай хэргийн дугуйлангийн жан дарга хоёр орж ирээд "Чи энэ эмчийг таньдгүй" гэж надаас асуув. Би тэр совилогчийн даргаыг хэрэг чирэгдүүлэхээс болгоомжлон
танихгүй гэж хүн болсноос хойш анх удаа худал хэлв. Юу гинэ? Чи уг нь эцгийн дагуулж харьяа тэмлэгт очоод өвчнийг нь үзүүлдэг байтал бас худал хэлнэ үү? Чамайг танил гэж байна гэж Лео овогт миний бодлыг нэвт үтсэн шиг шууд тулгачглаа. Тэр л намайг танд юм байгаа биз. Би иймэрхүү эмч нарыг харьяа тэмлэгт үзэхээрээ л болсон. Хэн гэдгийг нь мэдэхгүй болохоор яаж таньна гэж хэлэх вүлээ. Итгэхгүй бол та нар түүнийг дуулаад ир. Бид нүүрэлдэж байгаад хэн хинээ тандгаа ялгаж үзүүлье гэж хашгирлаа. Болжээ. Чи бичих юма түргхэн бичиж бай гэж Жан овогт уцаарлан хэлснээ Лео овогтоо дагуулад гарлаа. Би үнэхээр зүрхний өвчтэй болчихвоо. Хэв совлогчийн дарга надад тэр үед чинь нэрийн зүрх шуугинд байсан гэж үлээ. Ингээд миний амийг авах өвчний урхаг тэндээс уул авлаа гэснийг нь мэдсэн юм. Ингэж үргэлжлэн тамлагдвал үнэн цагаанаа олохгүйгээр үхнэ гэдэг бодол миний тархинд анх удаа харван орж ирвэ. Ингэж бодох тусмаа харин жинхэнэ хар герт нь ялдан эмчлүүлж өгдгөн өдөр бүр нарлуулдаг. Өөр хүнтэй ч уулзаж учирч болдог. Мөн хэргийг байцаан асууж баттай тодтололт хийдэг гэдгийг би аавынхан өнгөрөлтөөр сайн мэддэг үлээ. Тэгээд маргааш өглөөнд шээс баасаа асгахын завсар тэдний өглөөний хоол цайгаа идэж байхын хооронд нөгөө цаасан дээр инхүү бичлээ. 1. Би өвөр ардын намын гишүүн биш. 2. Орос Монголын тагнуул биш. 3. Үндэснийг хагацуулах ажиллагаа хийсэнгүй. Энэ бол албадлагаар тулгасан хэлс хэрэг болохоор хуулийн байгууллага үнэн цагаанаар нь тодорхойлон өгөхийг хүсэнгуйя. Д. Очирбат. Тэгээд би бидсэн хуудасаа нарийнхан хуйлж дотор өмднийхөө сунтгийн завсраар чихэж оруулаад шоронд ормогц тушааж өгье гэж нуун бэлтгэвэ. Тэднийг өглөөний хоол унтаа идээд хурж ирэх бараагаар би босч үүдэн хүчлэн дэлдэв. Чи юу болов гэж сахиулаар гаднаас хашгирахад би өөдөөс нь би асуудлаа тушаая гэж хэлвэ. Тэгээд би төв зогсоод 1. Би өвөр ардын намын гишүүн мөн. 2. Орос Монголын тагнуул байсан. 3. Энэ нь цөм үндэснийг хагацуулах ажиллагаа болохоор үндэснийг хагацуулагч этгээд мөн. 4. Намайг хууль ёсоор баривчилж шоронд түргхэн хөргөж өгөхийг хүсэж гуйж байна гэж байдаг бүхнийг нь хүлээн авч өөрийн эрмэлзлээ дуусглаа. Ингэтэл үндэсний асуудлын тусгай хэргийн дугуйлангийн дараа гайхсан байдалтайгаар танилт чинь болж байна. Гэвч чи юунд хуулийн газар очихыг гуйчилж байгаа юм бэ гэвэ. Би ялтай хүн болохоор хуулийн газарт хуулиар шийдвэрлүүлэх нь зүйтэй биш үү гэсэнд тэр бас хуулийн газар бол заавал хуулиар шийдэх нь шүү. Хэрв энд тушаачих бол уучлал хүртэж хуулиар яллахгүй гэж хэлв. Би түүний зайлж байхыг мэдээд миний явдал хууль халдсан явдал болохоор би хуулиар яллагдах нь төмөн зөвлөдөө. Надад ялаан хэлтрүүлээд уучлал хүртэх хүсэл алга. Намайг түргхэн шоронд хүргэж ил. Тэнд хүрээд хүлээх ёстой ялаан хүлээе. Надад та нартай өөр ярмаар үг байхгүй. Та нар яавал яагаарай. Би өгөхээр бэлхэн болоод байна гэд эргэн гарах гэтэл Лео овогт маш хилэгнэж энэ муу цусыг гэд үсрэн бостол тан овогт Гао овогт нар хориглон чи түр гарч бай. Бидэнд зөвлөх зүйл байна гэж хэлвэ. Би гараад үүдний тушаа зогсож байтал тэдний ярилцаж байгаа нь сонсогдов. Энэ гайхлын авар байдал өөр боллоо шүү. Ширүүсч болохгүй. Энэ одоо амиа цөлөхөр болоод байна. Бид сайхан ягталж үзэхгүй болохгүй. Түүнийг ятгах үзээд болъё гэцээвэ. Тэгээд нэг хэсэг зөвлөснөө намайг орж ир гэж дуудлаа. Тан овогт намайг ажигласнаа. Чи сайн боддоо. Олон төмнийг итгэж эндэн тушаавал сайн шүү. Ховсгалд эрт төрөө гэж байдаггүй. Гэхэд миний эгдүү хурч. Би аль эрт 45 оноос эхлэн ховсгалын хүмүүжил хүртэж ховсгалд оролцсон. Надад хийсэн ял гэж нэгч байхгүй гэж эрсхэн хэлвэ. Чи саяхан хүлээчихэд одоо буунуу гэж Жан овогт ширээ алгадан өсрөн босов. Би ч өмнөөс нь алхаж очиод чи намайг чухам яах гэж байх юм. Миний ялаа хүлээсэн гарын үсгтээ бичиг чамд байна уу? Аль наашаа гаргаад үзүүлчих гэж хашгирлаа. Тэр нэнч уурлан хэлэх үггүй болсондоо нудраг эргүүлэн намайг зодох гэсэнд Лео овогт харин хориглож зогсоогоод "Ой, чи ийм олон хүний өмнө хүлээсэн шүү дээ" гэхлээр би ч шууд тулан "Олон хүн гинэ.
та гурвал шүү дээ. Та гурвын юу хийж явдгийг ганц би биш, энд ирсэн хүн болгон мэдэх бах. Гэрчээ гаргаж авчраад надтай хэлэлц гэж ярыг нь малтаж тулж эхлэвэ. Одоо бодоход үнэхээр амиа цөлчихсөн хэрэг байж л дээ. Чи тасалгаандаа харь гэж Гаавогт омогдож хашгираад намайг нүд савчилгүй ширтэж байваа. Тэд намайг шоронд хөргөлгүйгээр тамлаж мэтэндээ. Би үнэхээр тэс чаддаг юм болов уу гэж өөрөөсөө асууж үзв. 2-3 хоног болтол ажин түчин байлаа. Тэгээд нэг өдөр нөгөө Леовогт нөгөө албан гэртээ дуудснаа. Бид чиний материалыг хуулийн газар шилжүүлсэн. Цагдаа ирж гавлад өнгөлөд аваад явахгүй. Чи хүлээж байгаарэ. Чи ер нь хүний сайныг мэддэггүй амтан бололтой. Хогчин тэрдээ гэж их л ууртай хэллээ. Миний санаа гүйцлээ гэж би дотроос эмхэн баярлав. Тэр чи миний бодлыг ухан олсон бололтой хүйтнээр нэмсгэлснэ. Чи бас л нөгөө явуулцаад байдаг дотоодыг хамгаалах тэнхмээ бодож байгаа үсттэй. Тийм бишээ. Чи буруутсан. Гэхдээ одоо ч тусгай хэргийн дугуйланд тушаахад оройтхгүй. Чи сайхан бодож үзтээ гэлээ. Надад тушаах юм алгаа. Очдог газарт нь очиж байгаад болохоос биш гэж тайвуухан хариулав. Бусд нь таг чиг байваа. Хожим сонсоход тэднэрч дотооддоо санал дүрлсэн төдийгүй хөдөлгөөний байдалд ч хувиралт гарч байсан цаг юмсанжээ. Төвөөс тэн хайчин цэргийг буруутгаж, ангийн игнийг цэвэрлэж, өвөр ардын намыг малтан асуудалд их өргөтгсөн хүнд алдаа гаргалаа гэж шүүмжлэн зогсоосон байжээ. Төдий удалгүй хоригдсон хүмүүс нүүн гарч маш олон өрөөний үүд хаалга онгоох болсныг би шээс басаа асгахаар жорлонд очих үрдэн үздэг болов. Манай мөнөөх тусгай хэргийн дугуйлангийн хүмүүс ч байнга ирэхэн болчихлоо. Нэг удаа нөгөө логаг ирэхэд нь би урагш давшилж "Хөөе та нар чинь намайг хизээ шоронд хүрэх гэж байгаа юм бэ" гэж асуусанд тэр инээгээд "Бүү яараа, удахгүй, үг дуугүй хүлээгээд сууж байдаа" гэд явчихсан юм. Би түүнтэй дахиж учирсангүй. Тэгээд удсангүй би суллагдаад байгууллагадан буцаж ирэхэд тэд нар ч уг байгууллагадан буцчихсан байлаа. Би намын 9-р их хуралд харагдгийн урд өдөр суллагдсан билээ. Гэвч миний малгайнуудыг авч хаяагүй хэвээр байваа. Салхи дахиад эргвэл мөн л барьж аваад түлхэн унгаах санаатай байсан нь илт мэдэгдэж байв. Гэвч ёр бусын хатуу бэрх хал зовлонд туулаад амьд мэнд хоцорсондоо олзуурхан надад ертөнцид амьдрах тавилан байж л дээ гэж баясан хожимын замд тохиолдож мэдэх хүчир бэрхийг туулаад улам итгэл дүүрэн болж байлаа. Гэвч хичнээн олон сайн нөхөд хилцээр үрэгдсэнийг бодоход миний хоолой ирэхгүй зангирэн зүрх эмзэглэж байдагсан.